Улс төр, эдийн засаг, нийгмийн хүрээнд тулгунтсан асуудлуудыг шийдвэрлэх чиглэлээр төрөөс оновчтой зохицуулалтуудыг хийж чадахгүй байна гэж улсын хурал дахь ардс намын бүлгийн гишүүд үзэж байна. Мөн хууль дээдлэх ёс алдагдлаа гэсэн байр сууринаас бүлгийн гишүүд хандаж байгаа юм а. Улс төрийн тэмцлийн дээд хэлбэр болох өсвөлөнг зарлаад явж байхдаа бол нийгмийн эмч зораагүй байдал гэрхэвч оруулж болохгүй. За мөн бас одоо ард иргэдийн аюулгүй хууль журмыг сахиулах талаар бол энэ одоо засгийн газар бол маш хуулийн дагуу ажиллах ёстой гэдэг шаардлагыг бас тавьж байгаа. Энэ одоо хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалах энэ ажлыг бол одоо бас цаг алдалгүй хийх ёстой гэж байгаа. За өнөөдөр та бүхэн мэдж байгаа. Манай ардс намын гишүүд бол үнэхээр энэ 6 өдөр 5 шөнийн хувьд бол доороо дивсэх хэсгийч байхгүйгаар л бараг явлаа шүү дээ. 7-р сарын 1-ээс байдал маш хүндэрхнэ. Татврын орлого бүрдэхгүй байна. Одоо нийгмийн даатгалын шимтгэлийг 7 сарын 1-ээс нэмэх гэж байна. Тийм учраас энэ дээр татвар багада биш юм аа. Татврыг ийм үед бол ард иргэдэд бодоод нэмж болохгүй. Татврыг үр ашигтай зарцуулахыг ардчлан намын бүлгээс шаардаж байгаа. Энэ ковидын үеэр зарцуулсан энэ их олон их найд төгөргөд ардчлан намын бүлэг аудит оруулж шалгалт хийж эхэлсэн байгаа. Энийг ард иргэдэд бид нар мэдээлнэ. Монгол